next speaker is a colleague of ours and a colleague of mine from Skidmore College. This is Şarlot D'Эвелin, and her talk today is Galloping Horses Over the Border, Chi Bullock and the Motor in Inner Mongolia. За ингээд дараагийн хэлбэрч маань бидний хамт ажилладаг нөхөр Шарлот Д'Эвелиний хэлбэрээр хэлээр давсан морин дахиад гэх юм уу чи болог морин хуурын морин хуур өөр Монгол гэсэн сэдвээр хэлдэг байна. Should I use this one? Either way, so that lavalier mic is for the live stream. So for folk, yeah. I see. Yeah. Okay. It's an honor and pleasure to be speaking to all of you today at this festival. And I feel really grateful to be a member of this international community of scholars and enthusiasts of Mongolian music. Тэгээд би өнөөдөр илтгэж тавьж байгаа маш их баяртай байна. Тэгээд энэ олон улсын эрдэмтэн судлаачдаас хүрсэн энэ гэр бүлийн нэгэн хэсэг болж байгаадаа би түүхийг одоо азтай баяртай гэж бодож байна. So my name is Charlotte and I'm an ethnomusicologist, and today I will share with you some of my ongoing work on the Morin and its recent history and developments in Inner Mongolia. Миний нэр Шарлот Д'Эвелин гэдэг. Би бол ethnomusicologist буюу хөгжил судлаач. Тэгээд би өнөөдрийн хэлбэр дээр өвөр Монголд болж байгаа хууртай холбоотой одоо судалгаа шинжилгээний шинэ мэдээллүүдийн талаар та бүхэндээ хуваалцъя гэж бодсон юм аа. So I'm already very inspired by the presentation earlier today by Ulzibayr Sharaf, Shingalan Otkunbayr. And there may be some overlap here, but I think we will be able to amplify each other's messages here. 네, би өмнө илгэсэн үзээ хоёр багшийн илтгэхэд одоо хуурч цэнгэл болон бус хүмүүсийн ярьсныг сонсоод маш их сэтгэлдүүлсэн магадгүй миний илтгэл тэр илтгэлтэй давхц зүйл байх гэдгийг магадгүй бид нарын илтгэл нийлээд онцгой гэж боддог мэдээллүүдийг олон тодтогох юм болов уу гэж бодож. So the purpose of my work today is to reveal some of the gaps that are existing in creating this pan-Mongolian music history, and especially the history of the Morin. Тэгээд миний судалгааны ажлуудын пан Монгол хөгжин гэж нэрлэж байгаа хөгжмийн түүхийн донд гарч байгаа завсар одоо мэддэхгүй байгаа зүйлсийг тодруулж холбож өгөхөд үндсэндээ чиглэж байгаа юм аа. So I think the presentation earlier is already filling in a lot of these gaps, and I'm so grateful for that. But as the nation of Mongolia becomes increasingly connected with Inner Mongolia and China, and also Mongolic regions in the Russian Federation, it's all the more important to create this kind of pan-Mongolic history and incorporate stories and histories of cultures and peoples in these outlying border regions. Өмнөх илтгэлүүд бас энэ сэдвтэй холбоотой зарим нэг тодорхой бус зүйлүүдийг тодруулж өгч байгаад бол би бас их баяртай байна. Тэгээд орчин үед Монгол улс одоо Хятадтай, өвөр Монголтой илүү хөвчтөдтэй харилцдаг Орос гэдэг ингээд том газар нутгийн том хүрээнд ингэж харилцдаг болсон үед бол энэ зүйлийг бол ингээд түүх болгоод судалгаа болгож ингэж одоо үүсгэж зохицлоох нь чухал юм аа гэж би бодож байгаа. So prior to the Qing dynasty, there were no borders in this way, and there were also a wide variety of local fiddle forms, such as those that you saw earlier today. And some of them had long necks, short necks, a variety of headstalks. And it wasn't until the mid-20th century that these fiddle forms began to coalesce around one national fiddle form in Mongolia and Inner Mongolia, known as the Morin. Тэгээд Чин улсын үед бол одоогийн бидний мэддэг ийм хилийн зурсууд байгаагүй. Тэр үед одоо монголчууд бол хамтдаа байдаг байсан. Тэгээд тухайн үед бол хөдөө орон нутгаар малчин ардуудад бол ерөөсөө маш олон төрлийн морин хуурын одоо аймгийн
ийм хөгжмийн зэмсгнүүд байдаг гэсэн байна. Зарим нь олд үзүүтэй, иштэй, богинохон, зарим нь одоо өөр толгойтой гэх мэтчлэн олон байсан байна. So interestingly, the process to develop a modern wood-faced morin Khuur happened separately in Mongolia and Inner Mongolia, resulting in two very different versions of the fiddle. And I'm going to play some of this for you so you can hear the difference in timbre, pitch range, and technique. Нэг маш сонирхолтой зүйл нь энэ Өвөр Монголд бол Монголд энэ модон цартай морин Khuur гэдэг хоёр маш өөр өнгө төрхтэй юм уу аран шинтэй ийм хоёр хөгжим гарч ирсэн байна. Тэгээд би энэ надад их нэг сонирхолтой. Тэгээд би та бүхэнд энэ юунд дуугийн сонсгож одоо дуугийн тоглоулъя. Сонсгоё. So this is Inner Mongolia, Over Mongol. Энэ Өвөр Монгол байна. This is the same piece in Mongolia. The piece is Helden, the river Helden. Энэ яг адилхан энэ тоглож байгаа аялал хэрлэнгийн барьяа гэдэг уртын дуу. Тэгээд яг адилхан уртын дууг одоо Монголын морин Khuur дээр яаж сонсгдгийг тэрээр сонсё. So why does the Inner Mongolian morin Khuur sound so different from the Mongolian morin Khuur? We might describe the Inner Mongolian sound as brighter, tenser, maybe even a little more extroverted, while the Mongolian sound is fuller, richer, deeper, and possibly even a little bit more reserved. Энэ хоёр Khuur яагаад ингэж өөр сонсогдож байна? Магадгүй зарим хүмүүс Өвөр Монголын морин Khuur-ыг одоо юу гэдгийг илүү одоо чанга гэдэг юм уу гадагшаага их задгаач гэдэг юм уу тиймэрхүү хэлбэрээр төсөөлдөг одоо тодорхойлж магадгүй юм харин Монголын морин Khuur-ыг бол илүү тийм өртгөн гүйцэд одоо тийм гүн гэсэн тиймэрхүү одоо үгүүдээр одоо төсөөлж тодорхойлж хэлж магадгүй юм аа. So I can't answer all of these questions today about the reasons for these differences, but I want to uncover the individuals who are responsible in making these decisions. Би энэ бүх асуултын хариултыг яг одоо бид хийж мэдэхгүй. Гэхдээ би энэ хөгжмийн зэмсгүүдийг хийсэн хүмүүсийн одоо өөрсдөөс нь одоо энэ шалтгааныг одоо ирж хайж явснаа одоо та бүхэн танилцуулъя. And I should play a little bit for you of the skin-faced fiddle, but you heard it earlier, so I think I'm just going to skip by this. But just know, as our presentation earlier showed, that there are many different fiddle forms that were local in Inner Mongolia and also in Mongolia. Би өмнөх хэлбэрээр одоо ширэн цартай, эрсэн цартай гэж яригддаг морин Khuur болон өөр төрлийн морин Khuur-нуудын дуу та бүхэн сонссон учраас энэ удаагийн хаялтгал дээр би энэ хэсгийг ер нь ингээд алгасаад ингээд цаг өмнө хүднээс явуулж байна. Гэхдээ та бүхэн бас тэр олон төрлийн Khuur байдаг гэдгийг мэдж байгаа хаа. And I think we can all agree that neither of those two sounds that we just heard sound like those skin-faced ones. So both are equally modernized. Тэгээд түрүүний дээр хэвлэнгийн барьяа уртын дуу сонссон хоёр морин Khuur бол аль нь ч гэсэн байсан гэсэн тэр арьсан цартай хууртай төстэй юм ойлгож сонсохдохгүй гэдгийг та бүхэн анзаарж байгаа бох. Тэгэхээр тэр хоёр морин Khuur бол одоо орчин үед тааруулж маш их шинжлэгдсэн байна гэсэн. So just a quick explanation on Inner Mongolia so I can go further. The nomadic peoples south of the Gobi, especially since the Qing dynasty, experienced a lot greater exchange and fluid cultural boundaries with China than north of the Gobi Desert. And it was in the Qing dynasty that this north-south split became institutionalized
instead of the division between Inner Mongolia and Outer Mongolia. Би юуны өмнө цаашаа ярихаас өмнө Өвөр Монголын талаар бас товчхон дурдаа цаашаа явуулж бодож байна. Өвөр Монгол бол үндсэндээ бол говь Монголын говийн өмнө эксид амьдардаг монголчууд байсан байж тэгээд Чин улсын үед бол бүгдээр хамтдаа амьдардаг байсан. Тэгээд Чин улсын үеэс эхлээд одоо энэ говийн урд хойно амьдардаг энэ хоёр Монгол одоо тусдаа салж ингээд өнөөгийн юуны одоо So I'll just mention quickly that the Mongolian terms for these territories are relational to one another, the front and back Mongolias respectively, the Ur Mongol or the Ar Mongol, rather than their relationship to China. And some people respond negatively to the terms Inner Mongolia and Outer Mongolia, which makes sense. Some Inner Mongolians prefer to be known as Southern Mongolians. But I'll be using the term Inner Mongolia and Inner Mongolians today, even recognizing the challenges that these terms pose. Тэгээд ер нь бол Өвөр Монгол Өвөр Монгол Ар Монгол гэдэг тэр нэршил бол ер нь урдлын ардлын гэсэн утгатай байдаг учраас тэр нь бол одоо орчуулгын хувьд бол би одоо зөв гэж бодож байна. Зарим хүмүүс бол одоо яг дундад улсын зүгээс харсан дотоод Монгол, гадаад Монгол гэсэн нэршилт бол ингээд дургуйцдаг. Гэхдээ би өнөөдрийн ихтгэлийн хараад бол яг хөө тэр одоо дотоод Монгол буюу одоо Инner Монгол гэсэн нэршилтийг ингээд хэрэглээд явчаа. Тэгээд та бүхэн тийм одоо юу гэх юм орчуулгын хувьд тийм гэдгийг нь бас мэдхэн зүйтэй байхаа. So I'll just say a quick word about the fieldwork that I collected. So I just want to give a thank you to the countless individuals who helped and supported my research, and the work that follows relies on their stories. So I started my work in 2009 and was most recently there in 2018. Тэгээд би энэ экспедицээр хүү энэ аяллаар явж ингэж судалгааныхаа материалыг цуглуулсан. Тэгээд энэ хугацаанд надад туссан одоо толгойшгүй болон юу байгаагаа бас илэрхийлмээр анхны одоо экспедицээр гэх юм уу одоо мэдээлэл зөвлөлийн аялалдаа би 2008 онд явсан хамгийн сүүлд 2018 онд явсан байна. Okay, so even though there were several key moments of connection and exchange between Inner Mongolia and Outer Mongolia in the 1950s and in the 1980s, there was a long stretch of time in which these two regions worked out their Morin Khuur models independently without any connection at all. And the reason for that lack of contact is related to a period of time known as the Sino-Soviet split. Тэгээд энэ 1956-аас хойш гэдэг юм уу энэ хугацаанд бол Өвөр Монгол, Ар Монгол бол нэгнээсээ үл хамааран өөрсдийн гэсэн морин хуурыг ингээд одоо үүсгэж бий болгосон байна. Яг хоорондоо энэ морин хуурын ийм хэлбэрийн морин хуур хийн гэж бол хоорондоо мэдээлэл солилцоог тохироогүй. Тэгээ яагаад тэр мэдээлэл солилцож чадахгүй байсан бэ гэдэг шалтгаан нь бол энэ 56-аас 60 оноос хавцаанаас болсон энэ нөгөө нэг юунес одоо социалист лагер гэдэг хүү одоо энэ зөвлөлт толгойд улсын энэ одоо тусгаарлалтаас одоо лагерийн тусгаарлалтаас болж юм гэж хоорондоо холбогдож чадаагүй байна. So I won't go into the details, but during this period of time, the border between the Mongolia's People's Republic and the People's Republic of China was sealed and relatively guarded. So even though some parts of the border remained porous, there were no official visits or opportunities for cultural exchange across the border at this time. Тэгээд яг ийм нөхцөлөд төрсөн бэ гэхээр тэр Өвөр Монгол, Ар Монголын хил дээр бол одоо Бүднэрэмт Монгол ард улс одоо Бүднэрэмт Хятад ард улс хоёр бол ингээд хилийн зайгийг бол маш чандлан харуул хамгаалттайгаар ингээд одоо ингээд хаасан байна. За эдгээр тэр дунд зарим нэг зай завсарч гэдэг юм уу ийм юмнууд гараад наашаа цаашаа хүмүүс явж исэн боловч ямар нэгэн байдлаар албан ёсны одоо аялал гэдэг юм уу одоо дипломат харилцаач гэдэг юм уу тийм харилцаа бол огт байгаагүй жишээ. So what I'm really interested in is what happened at the very moment, the last moment of contact, and then between those two moments of contact and then the recontact. So essentially, there's
a moment of contact in the 1950s, recontact in the 1980s, but a lot happens in between. Тэгээд би бол энэ судалгаанд одоо яг тэр хамгийн сүүлд холбоотой байгаад холбоо тасархаасаа өмнө яг юу одоо дууссан 1986 оны үед буцаад эргээд холбоотой болохдоо яг юу болсон гэдэг зүйлээс хоёр одоо цаг хугацааны тэр хооронд болсон зүйлийг бол ингэж олж мэдхийг хүсэж байгаа. За энэ хоёр үед холбоо тогтоосон, холбоо тасарсан, холбоо эргэж холбоо тогтоосон хоёрын хооронд хугацаанд бол одоо асар их олон зүйл болсон байна. All right, so I'll try to go through this quickly because I know the translation's slowing it down. But the very first of those contacts was between Jamian and a fiddle reformer in Inner Mongolia named Sangdurung. Тэгээд хамгийн эхний тэр холбоо тасархаас өмнөх юу бол Жамин болон Сангдурун гэдэг энэ юунууд одоо морин хуурчид хооронд холбогдсон байна. And then the recontact moment was when another fiddle reformer, Chibolok, went to Mongolia with his fiddle model and performed in Ulaanbaatar. Дараагийн одоо холбоо тогтооход бол Chibolok гэдэг хуурч Монгол улсад Улаанбаатарт очиж морин хуур тогтоод ингээд холбогдсон байна. And this exchange is mentioned in Peter Marsh's book. Энэ харилцаа бол одоо манай энэ хурлын дарга Peter Marsh-ийн номонд бол тодорхой гардаг. So I have a few other things. I'm going to bring this slide back later. But first, I'm going to introduce you all to, let me go forward a little bit, two prominent fiddlers whose lives span the old era and the new era in Inner Mongolia. And the first is Balkan from Shilingol, and the next is Surash from Khorchin. Энэ хуучин шинэ үеийн хоорондоо амьд байсан хооронд нь холбосон хоёр хуурчийн тухайд дурдахыг хүсэж байна. Нэг нь бол Шилэнгол аймгийн Балхан, нөгөөх нь хингээ. Surash. So I think I might skip over Balkan for time, but he did perform in the courts of the famous prince Demchuk Dongrup. Did I pronounce that right? Demchuk Dongrup. Энэ Балганы Балган хуурчийн талаар бид очих яриг энэ хүн бол үндсэндээ морин хуураа Демчинаар гэдэг ханхуу. And Surash was the first performer to bring his fiddle to the national stage in the People's Republic of China. Surash гэдэг энэ хуурч бол хамгийн анх удаа морин хуурыг Ятагт улсын одоо олны анхаарал өртүүлсэн юм хуурч байна. And there's a famous story about Surash's performance in front of Mao Zedong on his skin-faced tor fiddle. And as the story goes, Mao complained that he couldn't hear the fiddle at all. And this led these fiddle reformers to start working on the fiddle. Тэгээд нэг бодит түгээд энэ Surash гэдэг хуурч Mao Zedong-ийн өмнө хуур тоглоод арьсан цартаа цоороор тоглосон байна. Тэгээд юунд тэр үзэж байгаа Mao Zedong одоо хуурыг бол үнэхээр сонсч чадахгүй байсан. I'll just play a little bit. This was actually the same piece that was performed earlier. This is Surash. Энэ бол арьсан цартай цоорон дээр хуурч Surash одоо өмнө дурдсан тэр хуурчийн дуугийг тоглож байгаа юм бичлэг байна. So Surash's most famous disciple is the well-known fiddle player, composer, and innovator Sangdurung. За энэ хүний дараа бол ингээд залуумчлаа Sangdurung гэж. And Jamian is a fiddle reformer in Mongolia. He had very close contact with Sangdurung in the early 1950s, and possibly several other times in the years that followed. Жамин хуурчуудын Sangdurung гэдэг хуурчтай бол 50-аад оны ихэр тэр хувьд бол маш холбоотой байсан байна. And Sangdurung's study and exchange with Jamian brought in new ideas into the Morin Khuur playing in Inner Mongolia, including fingering techniques and even ideas about using the instrument to play solo pieces instead of as an accompanying instrument. Жамин бол бас энэ морин хуурч шинэ
санаануудыг авчирсан байна. Одоо өөр хуурны дугаарууд тэгээд ноот тоглож одоо гослол тоглох зэрэг юм ингээд би одоо санаануудыг авчирсан байна. So in the years that followed his contact with Jamyan, Sangdrung began composing his own set of solo repertoire, including many famous pieces. I don't have a recording of his most famous one, but here is a recording of him playing a long song. Тэгээд жамын хуурчтай холбогдсныхаа дараа бол энэ Сангдрung хуурч маш олон төрлийн гоцлууд өөртөө зориулж одоо хийдэг байсан. Баян тэгээд надад бол одоо хамгийн алдартай тэр аяных нь бичлэг байхгүй ч гэсэн энэ Сангдрung хуурчийн өөрийнх нь тоглосон бичлэг байна. So in the 1960s, he eventually began experimenting with a wood-faced modern Khuur to replace the traditional skin or leather-faced modern Khuur. Ингээд 1960-аад оны үед ингээд альсан цагтаа хорыг өөр Монголд одоо модон цагтаа болох зүйлийг одоо хийж эхэлсэн байна. And he worked together with Zhang Chunhua. За тэгээд энэ хуурчууд энэ урлаач Zhang Chunhua гэдэг хүнтэй бол ажиллаж эхэлжээ. Oh, here it is. So the question I keep asking myself is, did Jamyan and Sangdrung ever discuss ideas for a wood-faced modern Khuur, or did they just come up with this idea independently? Миний нэг хариуг нь олохыг хүсэж байгаа нэг зүйл бол Jamyan Sangdrung гэдэг хоёр хуурч маань хоорондоо одоо модон цартаа хуур хийх талаар ярилцсан болов уу эсвэл зүгээр өөрсдөө тус тустай энэ санааг одоо олж гаргаж авсан уу юм байна. And I could be getting these dates wrong, but it looks like the date of when they were unable to contact each other was quite significantly before each starts to experiment with the wood-faced models. Энэ гаргаж байгаа хугацаа баг зэрэг 3 байж магадгүй. Гэхдээ модон цартаа хуур хийгээд туршиж эхэлсэн хугацаанаас бол одоо хамгийн сүүлд холбоо тасарсан хугацааны хооронд бол одоо нэлээд зай байна. So unfortunately, just as Jamyan was working out the final details on his more successful wood-faced instrument, Inner Mongolia became engulfed by some of the bloodiest months in its history. Тэгээд Jamyan хуурч одоо өөрийн одоо хийжсэн тэр маш амжилттай модон цартаа хуурыг гаргаж байхад бол өөр Монголд бол бослог гарч ингээд одоо цус урсгасан ийм хэцүү цаг үеийг өнгөрөөж байж таарч ирсэн. So Sangdrung was one of the people who was beaten in the purges of 1967 in Inner Mongolia, and he tragically died of a brain hemorrhage that year. 1960 хэдэн онд ингээд тэр бослог хөдөлгөөнд оролцож одоо хөгжлийн нэг бол энэ Sangdrung хуурч ингээд бослогын хөдөлгөөний үеэр зодуулаад ингээд тэднийг нас орсон байна. So Chibolog, a pupil of Sangdrung, was one of the only fiddle players to survive this dark era. Энэ харанхуй цаг үеийг туулж гарсан нэг хуурч бол түүний шав Chibolog. When he was released from prison in the 1970s, he resumed the project of elevating the modern Khuur on the concert stage, which was started by his mentor a decade earlier. 70-аад оны үеийн шоронгоос гарсныхаа дараа тэрээр одоо морин хуурыг дараагийн төвшөнд одоо шинэ төвшөнд гаргах талаар төсөл үргэлжлүүлж хэлсэн байна. So I've published about Chibolog earlier in another publication, but I'll just give you a few essentials here. Би хэдэн хэвсэн зүйлүүдийг үзүүлж гэж бодсоолж гэхдээ хамгийн чухал хэдэн зүйлүүдийг үзүүлж бодож байна. So there's an epic story that caused Chibolog to start reforming the skin-faced fiddle. So I'll tell you that story very briefly. Нэг арьссан цартаа хуурыг яаж хийж гаргаж авсан гэхүү тэр нэг гайхалтай түүхийг тэр түүхийг тавьсан даа. So it was in 1983 when Chibolog was invited to perform in Beijing with a symphony orchestra, and he was actually premiering the very first modern Khuur concerto by actually a Han Chinese composer. 1983 онд Chibolog хятадын одоо симфони оркестрт тоглохоор уйлдахдаа бол одоо юуны хятад улсын хөгжмийн зохиолчийн анхны хүү одоо морин хуурын концертыг тоглосон байна.
So Chipoluk's instrument would not stay in tune and his instrument stopped making sound. Ингээд тэнд очиход чи болог хурчин хуур бол ингээд дуу гаргахгүй дуу сулдарсааргүй сүлдээ ингээд дуу гаргахгүй болж хувирсан байна. Шилэн цагтаа бол. So inspired by the composer Paganini, he started to reform the horsehead fiddle and worked together with a maker, Doington Jun, to make what's now known as the Chipoluk version of the Morin Khuur. Ингээд Paganini түүхээс одоо уран магч суралцсан чи болог бол саяны тэр урлаачтай хамтран ингээд морин хуурыг мод цартаа болгохыг ажилдаа оржээ. So I want to skip ahead because I know we all need to go to lunch. So I'll try to wrap this up. But here's some of the things that he was really thinking about when he was reforming the instrument. And I want to emphasize here that this is something he really wanted to do. It was not necessarily just imposed by a Chinese system. And he saw actually the old fiddles as like a symbol of the old era and this new fiddle as a symbol of a new era. За би ингээд цаг хэмнэх үүднээс жоохон орлоо гэж бодож байна. Тэгэхээр би хасаад орж байгаа учраас чи болов бол одоо хуучин ширэн цартаа урыг бол хуучин цагийн үлдэгдэг, шинэ урыг бол шинэ цагийн үлдэгдэг гэж үздэг байна. Okay, so I'm just going to wrap this up. It's you can look at Peter Marsh's book to see the reactions in Mongolia to Chipoluk's fiddle. It actually really spurred a lot of energy in Mongolia. Peter Marshийн номноос бас та бүхэн хараарай. Тэгээд үндсэндээ юу болсон бэ гэхээр Chipoluk-ийн гаргаж ирсэн шинэ хуур бол Монголд бол маш их шууган дээр ч тэгээд бас Монголд дах хуурын одоо хүчлийг бол маш их идэвхжүүлсэн үйл явдал болсон байна. And Chipoluk's famous piece Tumen Akni Tuvrgan is still a very, very well-loved piece both in Mongolia and in Mongolia. Chipoluk-ийн одоо зохиосон Түмэн Акны Төвөргөн буюу 10,000 Gallop Horse гэдэг юу бол зохиолол өвөр Монгол болон Монголд одоо хаасайгуу тоглодог юм одоо popular гэдэг чинь одоо олон нийтэд түгээн дэлгэрсэн юм аялал болсон байна. So I'll just get to my conclusion. To conclude, I suggest the history of the horsehead fiddle must include studies of the instrument both north and south of the border. Тэгээд би энэ дүгнэлтээ хэлгээд хамгийн гол зүйл бол одоо энэ морин хуурын түүхтэй холбоотой энэ асуудал өөр өвөр Монголын хоёр талаас нь хоёулын суулж ингэж нэгтгэж хийх хэрэгтэй ажил юм аа. And my hope is that conversations like these become more common. So there's more opportunities for scholarly exchange between these two regions, making sure that the stories of fiddlers like Sarash, Sandaran, and Chipoluk and others become known and remembered as a part of Mongolian and not just inner Mongolian music history. Миний одоо нэг гойдлого хүнайдлага бол ингээд иймэрхүү хэлбэрийн харилцан ярианууд ийм одоо улс бол олон цогцолтосоо тэгжээж одоо энэ хоёр өвөр Монголын морин хууртай холбоотой судалгааны мэдээ материалууд бол хоорондоо солилцож ингээд амжилтанд үр дүн хүргэх юм аа. Thank you. Маш их баярлалаа.